Мөрдөн монголчуудын мөнхийн амгшил Адмагнэ подкаст. Мөрдний төв соёлыг түгээгч, түүчлэгчдэд зориулсан олон тутмын подкаст. Адмагнэ аппликейшн. 12 жилийн түүхтэй Адмагнэ сэтгүүл цахим боллоо. Та манай аппликейшнээр дамжуулан бидний өмнө нь бэлтгэн гаргасан 130 гаруй дугаар сэтгүүлүүдийг бүлээн авах боломжтой боллоо. Мөн Тодмагна сэтгүүлийн редакцаас бэлтгэн гаргадаг мэдээлэл болон зөвлөгөө үн төлбөргүй хүлээн авахын чадвар. 7 хоног бүрийн видео болон аудио подкастыг хүлээн авч сонсорой. Өдөр бүрийн зурлаг, цаг агаарын мэдээлэл, ардын хувьсгалын 90-100 жилийн ой хүртэл наадмын бичлэг зөвхөн манай аппликейшнээр. Тодмагнэ. Хүн хурдан мөр сонирхогч үзэгч та бүхнийхээ өдрийг амгалан айлтгая. 7 хоног тутмын Тодмагнэ подкастын маань нэлж дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Манай энэ удаагийн зочин, манай энэ удаагийн студент маань хүрэлцэж ирсэн хүмүүс бол Цахан аймгийн Дөрвөлжин сумын уугуул одоо хурдан халуун мөрөөрөө бол нэгэн үед одоо бас олно үзэгч олно шуугуулж байсан аймгийн алдарт уяач Садам Цэрэнгийн Туяах маань байгаа. За Туяахтай энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За бас хоёлоо уулзгүй та одоо санаж байна уу 2015 онд 14 оны намар болох нь үү хоёлоо уулзчихсан би Запаа аймгийн сэтгүүлийг хийж ирчээд тийм ээ 8 жилийн өмнө хоёлоо уулзчихжээ тэр үед та сумын алдарт байж цалтай байсан өнөөдөр аймгийн алдарт байж буй орон нутгийн хансан цалан төрсэн байна тэгээд хэзээ аймгийн алдарт байж болсон юм бэ би одоо тэр нь шошин энэ 5 жил одоо яг 5 жил болж байна Тэгэхээр Цахан аймгийн уяачтай холбооны удирдлага зохион байгуулалтын шинжилгээ хийгээд бас таны утсыг асуугаад байсан да тэр үед өгсөн юм болоо да тий цалыг цахнаас өгсөн үү Төв аймгийн Эрдэнэ сумаасаа юм уу? Гүү. Цахнаас ирсэн. Мм тэр монц монц нэг юус шүү дээ нэг. Суралдаа юуж яваад. Тэрний дараа л нэг манай замын нэг баяр болж яваа халимөр нэг өшөө мөшөө явж Тэгээ тэргээр би авчихсан. Халим мөрний хөшөө дөрвөлжөөс өмнө барьсан юм уу? Тий. Оо тийм үү би тэр талаар дуулаагүй юм. Хэдэн онд вэ? Ямар хүмүүс санаачилж бариулсан юм бол? Гэхдээ манай сумын юу юус. Тэгээд яг сумдаа нэг тийм хөшөө барьад. Тэгээд намар нэг баяр хийгээд. Хөшөөний нээлтгээ. Тий. Тэгээд тэргээр нэг очиж явчихсан. Хэр одоо төстэй адилхан болсон байна. Одоо хурдан морины яг тухайсаа хөшөө бол хамгийн гол нь одоо адилхан дуурах талдаа бол сайн байх хэрэгтэй юм шиг үлээ. Тийм ээ. Зарим нь ч одоо адилгүй болсон байна гэхэл зарим нь бол яг л байна гэж ярьдаг юм л та. Таны халуун морины хөшөө бол хэр адилхан болсон байна? Бас яг оо тэгэл бас төстэй байлээ. Аа энэ ер нь та нөгөө халуун морины зургуудыг аваад ирээ гэсэн аваад ирсэн байгаа юу тий. За энэ нөгөө хөшөөний нээлтийн зургу. Тий. Гэр бүлийнх нараа очим. Та хоёр охинтой юу? Тэгээ хоёр охинтой. Аа, хоёр охинтой. За, дараагийнх нь. За, нэг мөсөн гэрэл зургуудаа гаргаж. Энэ хэдэн оны зург вэ? Энэ хаанхын наадмынхын зург вэ? Наач манай Дөрвөлжин сум юм. Дөрвөлжин сум юм. Тий. Нэг төлийн баяр яа ам үзүүлсэн. Оо, ийм. Энэ одоо хэдэн он гэсэн үү? Бид нэг авангууч л юм шиг. Сара айрхны дайш төрүүлэхээс өмнө байна, тийм ээ? Өмнө. Төрөө. Энэ хэдэн оны зург вэ? Энэ одоо наас нэг энэ данчгийн оны зург. 95 он. Энэ үү? Яг төрүүлж ирээд манай аваа авчихсан. Харин та биш. Тэгтээ одоо хэ юм бол аа за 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 энэ ч бас ховор зургууд байна шүү. За энэ хэдэн оны ямар наадмын зург вэ? Наас энэ нөгөө Хинтэй аймгийн юунд авчихсан зург. Хэрлэн гэн баяр дээр тэгээ ууж чад тэг хөл нь болохоо аваад уралдалгүй энэ өгшөн дээр авахулцаад хиттэй байсан гэсэн үг энэ халимар одоо энэ өөрчлөсөн л тэгээ тэн дээр задуу тааж хатан бүдүүрсэн бүдүүмөр авсан гэдэг ч тийм шинэ насны авчихсан шинэ насны авчихсан за энэ хаанхын зургаа нэг баахан бөхчүүдтэй л авахулсан багш үү наа чинь
Бомбаяр зам багш байх юм. Наас нь жинк нэг сар арганы юм дээр төрүүлж ирээд. Энэ сар арганы зург уу? Гүй. Тэ наас нь дэлгэрт. А дэлгэрийн даншгийн зург юм уу? Тэ. Өглөө нэг мордхой өглөө авахгүй жисэн. Ирэн талаад. Энэ чинь их халуун орч юу хэдэн хоног унаа юм бэ? Гото 90 хэдэн хоног төш нь 80 хэдэн хоног юм байна. 85 6 хоног байна. 95 хоног чинь тэгээд 10 хэд гарцсан мөр аргицсан гэсэн үг. Та чи 92 үү? Яа шинэ нийлээд юугаал овсын захын замд авсан жилээ нэг өдрлөнд 22 дээр үзэл. Тэгээ дараа жил нь оо тэгээ станцын баяр дээр бас нэг өдрлөг болж тэнд нэг төрүүлж нэг даага аваал. Аа. Тэгээ хойдн жил нь 95 онд зон захын зам баяр болоод тэрүүнд очиж төрүүлээд тэгэл яг тэр үнэ чинь хэдэн хоногийн дараа нь сар арихан дайшгүйчсэн шүү дээ 95. Зохны ойд очи төрүүлэгчээд ирсэн чинь нутгийнхан зэмлээд энд суманд нэг том наадан болох гэж хаха халиу морь аваач тийшээ оролдууллаа гэд тэгжсэн гэж нэг яриа байдаг шүү. Захын сум чинь танаас сумаас хэдий? Манай сумаас гайгүй шүү дээ ойрхон. Дөрвөн мөргөн чинь дөрвөн мөргөн маагаа чинь сумын төгөөш хамгаа ойрхон 400 байдгийн захын сум нэг 60 70-аад алзаар явчих. Ойрхон шүү. Тэгэл хөтлөл явчих шүү дээ тий. Тэгээд буцаад ирэхдээ ч гэсэн хөтлөлдөл явна шүү дээ. Тэгээд хэд хоногийн амралттайгаар уралдаа сар харахны даншиг төрүүлж байгаа юм бэ? Гэхдээ тэгээд тэр нь ч 50 6 7 хоног хоног нэг баяр болох гээд юусан чинь олхоо байгаал. Энэ нэг бүдүүн морд чинь ус шөндөө ус уучаад өдөрт нь уулан дээр гарцдаг шүү олддог. Тэгээд баяр яг төгссөн усууд нь баяр дэрдсэн манай тэр хөхөргөөр дүүр уяачд ирсэн байсан. Тэгээ би мөрөө хагаал явж идэг өдөрт. Хаан усан дараа гарцсан мэддэг үдэн гол ихтэй юутай юм шин хаагуул дуртай газараа салхилаа маань тэр дээрс яг ус уучд тулхтэй. Доороо өдөш юм шүү. Тэгээ өнөө өдөрт нь уулан дээр гарцчихсан. Тэг бүр алддаг. Сүүлдээ 2 мац хэлтэй. 2-3 мац хэлтэй явж ич нэг юм. Тэгээ зүгт яг тэн дээрээс би олж аваад мац хэлтэй нэг амтны нэг ууяны ууяа юу гэсэн мартны усууд дээр ирч ич нэг юм барьж аваад тэгээ миний шат бол хөлөрхөн тэр юм чинь. Хөлөрч жан тэр. Аа. Тэгээ тэн дээрээс барьж унж аваад тэгээ нөгөө доош нь хэдэн мордтай зайдлж аваад тэгээ бустын туугаал гол дөр болж авчраал. Тэгэл тэл шинэ ороо нь ууж ууж байгаа. Тэгээ ороо нэг 50 жан болоо. Тэгээ маргааш нэг өсөргөл. Тэгээ нөгөө төр нь яг явах болсон юм шиг. Нөгөө төр нь өнж өгөл тэгэл тавьчихсан шүү дээ. Тэгсэн л өөр хамт. Яг уян таарсан байсан бил. Угаасаа бүх юм угаасаа шиг их олон хоног өйдгөө юм аа юм уу хэвчээ. Бэлэн тавхалтай. Бэлэн тавхал. Хүүхдэн сайн болов тэр. Сар харихны анхны одоо даншиг наадам гэдэг юм анхны том бүсийн урал. Тийм анхных шүү дээ. Алуу амны анхных. Тэгээд их олонч мөр одоо нэг хүн болгон тийм том наадмаар цангацсан ганцхан жилдээ усын наадмаар уралддаг юм байсан цаг үед бол их өтгөн наадам болсон. Их мус их мөр 640 гаруй морцсон гэсэн яриа байдаг. Ер нь хичнээн их насны мөр морцсон яаж ер нь ямар хуу болсон бэ? Тэр наадмыг таас зурглаач. Гэхдээ манай яг нутгийн юу ч тэгээ яг нэг газар их ол тэгээ жоо нэг элсэн газар болох төр яг нутгийн мордлох төр тэгээ нэг сурцсан тал юу ч ирдгийн хэлэлт шинэ яг нутгийн нэг байнгын элсэн дотор явуулах төр тийм манай тэр газар шинэ мөлий хаошоо тэгээ энэ шавгатай элстэй тийм юм та газар тэгэхээр хангайч юм мордлох төр өндөөс гараал л явчихдаг. Тэгэл нэг хэсэг явж байгаа. Нөгөө шав могон донд ороод ийсэн газар чинь тэгэл шал өөр. Тэгэл эднэс чинь. Тэгэ чи миний ахトゥ хоёр мөр байсан.
Тэг ахын энийг бол арай барьлах байлтай. Их чадалтай. Газар олдсон бүр илүү. Миний энэ бол яг хэв бэлэн ордтай л бас. Тэр мшиг тийм тамир байх. Тэр бол зөв явах тусам бол юу гэх ахын хөтрмөр. Тэгсэн чинь тэр ах дээ хоёр тэр нэг юуны гангаар гарч ирэхдээ хоёулах нь гарч ирсэн юм байл. Тэгэхээр ах нь жоон байртал явж исэн чинь хоньны хэсэг таарлаа. Тэсн тэр үн дээр нэг хөөгт нь үргэсэн юм яасан. Тэгээ ун жаягдал. Тэгээ тэр чинь хөөг томгоцоод дочоо нэг баяр баярын ерөнсч. Тэгэл миний алин урч нь явж игаал. Тэгэл тэр хиний алин урч нь барин алдаг дээр ирж үндсэндээ баргал. Миний чинь тэгсэн чинь амгаач тэй болсон байсан. Тэгсэн чинь нөгөө хүнлэн гэж юм жишээд гэсэн чинь нөгөө алга мурч яг галзаар ангайл байсан. Тэгээ миний тэгсэн хүний дочоо эргэж байсан нь эргээл нөгөө хүүхэд нь хамаа татал тавихад яг нөгөө урд дуу нарж тэгж төрүүлчихсэн. Уг нь бол ганцаар ирэх нь ирж чад хүнлэн гэнэ дочоо ороод тэгтээ алж юм жаамаар нь болохтой шууд ажиг орно гэж бол. Тэг ямар ч гэсэн нөгөө нутгийнхэн зэмлэл сайн морийг тэгсэн өөр юмд явлагсан явж оролтлаа гэдгсэн ямар ч байсан нь бол зэмлэхэргүй л болсон байх тийм ээ. Нутгийн төрөө нутгийн нэр гарч нутгийн нэвж хамгаалж оролтлаа шүү дээ. Та ер нь бол зүгээр яг ингээд тэр уралдаанд хөлөөр явж бас нэлээд том уралдаанд очиод очиж уралдчихад ирсэн. Тэгээд алдчихсан учраас ер нь бол одоо суяа алдарсан ч байгаа байлгүй гэж дээ. Ер нь бол халуун морондоо бас тэртлээ найдаагүй байх гэж бодогдчих юм. Оо найдаагүй шүү дээ. Би чи газар газрын юу юусан. Тэгээд энэ хүм болгон чин загнаад баг нөө захам сум төрүүлснээс л ашил. Тэр том байд юу хостой юм шин. Юулаа гэл хүм болгон загнал зэмлэл. Тэгэл би нэг тэ нэг юуц явуулсан юм шин. Тэгэл 50-аас арахгүй тэгэл тэр мөртөнд ижилтэн тавиалаа ямар ч байсан хэд амлуулах юм гэж одоо 4-5 хоногийн юу байсан. Тэгээ 5-6 хоног юусан чинь тэгээ олдох байсан. Тэгээ 2-3 хоног бүр ирж яг урд урд өдөр нь юу гэж болт тэгэл. Тэгэл тавьсаа үг гэдэг. Тэр хооронд бол ах нь бол уягдал үйжсэн үү? Ах нь уягдчихсэн. Тэгээ тэр ах нь яг ойлоо цуг гарч ирж чад. Ойлоо тэр Миянд яг 10 хэдэн километр газрын л зайнаас л тэгэл хөөгтөн гагаач. Ерөнхий зин аяар чинь нэг бол урдаа ташраараа их л бас л тиймэрхүү юутай байсан л. Тэгсэн чинь тэр бас яг хүний аз юм уу байсан юм уу яасан хөөгтөн. Нохон нисэг таралддаг унаад. Хөөгтөн тэр гангаар бол багч ирж ирсэн юм байна. Халин морчин тэр жил 3 уралдаад 3 төрүүлсэн гэдэг нэг нь хаана юм бэ? Захын зам тэгээд 3 уралдаа 3 төрүүлсэн гэж та өмнө нь надад Захын аймгийн дугаар дээр өгсөрлсөн дээр 3 төрүүлжсэн гэж яриад байхын санджихын тэгж ярьжсэн санагдаад байхын тэр жил 3 уралдаа 3 төрүүлжсэн юм а гэж. Гэвь би шин Захын сумын баярт явгаал тэгэл яг даад нь сар хайрхны даашигт уувал тэгээд юусан ч сар татгаа. 1995 оны 100 баригадын өдрлөх төрүүлээд Ус аймгийн Захын сумын 70 жилийн өд оч дахиад төрүүлээд сар хайрхны даашигт төрүүлсэн гэсэн. Баригадын өдрлөх гэм байх нэг юм. Аа тийм. Тийм үү? Тэгэл нэг би авсан жилээр юу бол 5 бодор авч ирсэн. Тэгсэн чинь эхлээд нэг маас юм нэг манай байгаад нэг өдрлөг болоод тэрүнд уйс чинь 22 дээр ирсэн. Тэгсэн чинь аа энэ нэг өмтэй морсоо энэ тояваад олж ийн гэдэг. Осод чиг чиг гээд явуулсан. Тэгээд тэр хойдн жилэн тэр баярт байгаад юу нэг байст юуж төрүүлгээл. Тэгэл Захын сумын баярт яваал. 95 онд тэгж уралдаад 96 онд яаж уралдсан юм бэ? 96 онд чинь о сумынхаа баяртаа нэг уралдсан баг.
Тэгээ тэр аваа үзэд энэ хоёр дээр идэх юм дээр. Энд байгаа юм уу зургийг? Энэ бол дэлгэрийн дамжих гэсэн. А энэ юм уу? Тэ. Аа энэ ингээд 96 оны зураг юм ба шүү. 97 онд. 97 онд чинь тэгэл нөгөө юунд явсан шүү дээ. Дэлгэрийн дамжих. Аа. Тэгэхэд ер нь 97 эн чинь бол 95 онд чинь давхар байгаар уралдаа төрүүлчихэж байгаа шүү дээ. 97 онд яасан юм бэ? 97 онд чинь нэг баярт уяаг. Огоны усын завхан сумын бас нэг юуны баярт явна гэд. Тэгсэн чинь явахын болоод. Тэгээ би ганцаараа юуны дэлгэрийн ажид би баригадасаа би ганцаараа 100 хэдэн километр зорьёвч. Сумынхан тааш сум руугаа явчих ёо. Тэгээ би баригадасаа гав ганцаараа усуд нөгөө дөргөн мөргөн завхан сум явчихгүй. Тэгтэн би ганцаараа аль юмроо барьж аваад маргааш нь явсан сум руу нөгөө энэ дэлгэрийн ажилд явна. Тэгээ маар баригадаас нөгөө явахан байна. Газар бол байна. Тэгээд ганцаараа 83 руу явах нэг бандтай. Тэгээ хойлохна гарч яваал. Тэгээд нэг хэр онч бол юусан чи оо тэр манай сум руу юусан чи тэр өдрийн будан муданд таа чирэн хаа явж байгаа юм гэдэгтэй сүулдэ юмжид нэг юм машин зам дагаж иш нэг айлд очиад тэгсэн чи буурлын нэг айлд очиж яваал. Хэр онч бол дамгаш бороо мороо тэгээ. Тэгээ бас сумын төвс явхан олддгваа бас хоёр гурван хүн юусан чи тэгснэ нэг сусруурм гэдэг нэг хүмүүс. Тэр нэг урмарын бас таньшигтай хэрэгцсэн. Тэгээд тэрийг юу хийж гоо хойлоо тийшээ явуу гэсэн чинь тэр хоёр гурван хүн олж аваад. Тэгээд буурлаас хоёр гурван хүн. Тэгээд цогтоос нь хоёр гурван хүн. Ингээд тэр 10 удаа мөрттэй. Явж дэлгэрийн таньшигт хөлөөр нь явж юу гэсэн. Маа тэгч морсоор очих мэддэгчгүй. Тэгэл байнг хөлөөр. Би шинэ юуны хараарын дээр ирэхэд өгөн ачаад нь ачаад ирэхэлсэн чинь хүн болгон заа оргацсан мөр гэмтчихдгийг хэлээ. Ачаад ирэхгүй мөргүй гэж энэ хараарын л чинь. Тэг хөлөөр нь явж ингээ боллаа хэв. Их хурдтуу. Тий. Тэгэд танаас умаас чинь дөрвөлжингөөс наашаа дэлт говлтан дэлгэр өргөх чинь бас хөөрхөн зайтай зүйл. 300 ил. Тэгээ тэр холцоод хэд хоног явж ирэх үү таад? Оо тэгэл бид нэш олоола юусан 7-8 хоноос юус штэ яг нэг мөрөнд хааж уу явж байгаа юм чи. Э буцхтаа бол 3-4 хоно 3 хоно байт штэ. Сандаа тэгэл бас мөрөнд ажил хийгээл юм штэ тий. Тэгэл бас нэг хүмүүс таамаан овс таарахгүйс л дэлгэрт хэцүү юм байли. Тэгэл жоохон дэрс болгоо ном л байждаг. Тэгээ талгараа нэг нэг юу тагаа зэрэгхүүтэй нийл хүмүүс таан болчихсон. Тэгээд нэг авчил тавьсан юмарч байсан тэгээд. Дэлгэр төрүүлээл гээд усуд зарлаалсан зарлаалсан. Аа юм бол зур ганцаар ирж ин урж ин гээд. Ясан ч үнсэндээ ганцаараа шивш нөгөө 200 морьос төрүүлж эргээд гэсэн чинь тэр өнөө үлдсэн нэг хүүхэд нь бас миний аль юм нэлээд малсан. Тэгээ миний аль юм шиг 2-3 удаа зүгтэл тэгэл тэр нөө амарсан морчин шал өөр байт юм биш. Тэгэн штэ. Тэгэл яг оройн наадт юу хотлыг ташаагийн дэвлээл. Тэгсэн төрүүллээ тэгээд би төрүүлсэн морийн дараа миний мал биш гэдэг. Ясан чинь бас Нохир дээр аамаар энэ харахгүй л. Төрүүлж аамаар энэ хараад байсан чинь. Хөрмөр тэгж ирж ирсэн. Тэгсэн чинь нэг үлдэгдэл 200 мөрийн үлдэгдэл юм хасарч яваад. Тэг ашир хөөгдөөс. Мэлээ мөрднээс тавьж яваад. Тэг амарсан мөр өгч яст. Мэлэн зовоод. Өгөн үл миний яг амарч тасархаа анцаараа. Ямар баг шоуч гүсгэр болж ин олж ин баг нь бол юугаар зарлаад байсан. Тэгсэн чинь яг ирсэн чинь тэгж
нэг хөрөн мөртөө хоёр уур гарах гэж үзээд өндөөс бардсан үлээ. Тэгээ нэг ташаагийн төрлөл орчихсон. Хоёр дээр. Сар хайрхны даншигт бол яг нутгийнхан бол одоо энэ туя сайн мөр авсан баг насандаа сайн тавьчихсан одоо авсан учраас гэх хүлээлттэй. А бусад хүмүүс бол мэдхгүй а. Гэхдээ дэлгэрийн даншигт бол а нөгөө нэг сар хайрхны даншигт төрүүлсэн халуун мөрч ирсэн гинлээгээд хүмүүс сургадуулсан байгаа шүү дээ. Тэгэхээр том наадам төрүүлэгдсэн мөрийг тэнд аваад очиж байгаа юм чи танд бол илүү өндөр хариуцлагатай байсан байх гэж бодож. Одоо хариуцлага явахаа. Тэгээд би чинь бас л уус уус таахгүй бас л хэцүү л хол газар хөвж байгаа юм чи тэгэл бас л. Наваага тийчээлээ биш болохтой шин тэгэл уус тас зандаа нэг дэрс тунгтэй газар л авчихгүй бол тэгээ нэг жоон юм дээр авчихтай л нэг таан ман чин таан дээр манай чи бас хоёр урмаар өгсөн шít. Сэтгэв ярилж бас нэг сайнэр байсан тэр очоод бас тэр таан чи бас ер нь хэцүү л гоо газар. Тэгээ нэг гарахтай дандаа нэг шигүү бараг л юу болчих тийм л шít тэр. Ер нь таан омол тэр хоолны алд одоо хоо солигдоод л бас морины амжилтанд нөлөөлөх цаашлаад амь насанд нүрэх гэл асуудлууд байгаа штэ тэр хоол солигдох хөл эхэлдэг тэр үед бол та нар одоо нутгаас өгс авч явах маа ун гэдэг юм бол мэдтгүүл байсан байлгүй дээ ер нь бол том наадамд гарч уралдаж байгаа нь тэр болж байгаа юм чи тийм энэ одоо наатай юм тижэл мүжэл нэг юм уу гэл энэ чи баг нохоо усан усан холмоо бүр явах чинь хадж аваад явчихдаг штэ. Тэгэхээр чинь манайд энэ чинь ямар тийм юм байх вэ шүү дээ. Яг л өөр юм байгаар тэгэл шүн зөөл битэн арахгүй шүн явж байгаа л тэгэл тавихаас арахгүй болж байгаа юм чинь. Амбар хурд шингөө оршуу. Селен амьсга задалж дарахлаг дэмжин. Агрофит тижэлийн үйлдвэр. Буцаад очиход бол одоо нэр хүндтэй. Одоо их сайхан нутаг орныхаа ер нь хэр өгцсөн бэ? Оо сайхан. Тэгээс үлдээ байж н алин өрний юу гэж юм гэж бас байгаад та бас нэг юу хийгээд өтөрлөх юм яагаад тэгэл аа баахан олсууд л яст. Оо нэг хэсэг чи манайд чинь араад мараад уур зарлаа л манай өргөдийнхэн гоолтай дэлгэрт тойг алин өр төрөөс ингээд бом бом л нэг нэг л л нис чишж ялсан л гэсэн. Нэг араад бол нэг ярьсан юм шиг. Тэгч одоо тэгэл бараавар гэдэг хач бас яг оор гэнэ. Хүн болгон тийм баяр маяр хийсэн дээр маяр гэдэг. Бас нэг тийм юу гэж хийжсэн. Ер нь тэгээд алуу гэдэг ийм л боомтой сайхан хаа байсан олын хүмүүс тэр үед зөвхөн туяа гэдэг хүн биш одоо дөрүлжин сумч биш тэр даяараа тэр багч биш үү ингээд савхан даяараа л баярлж хэлсэн байлгүй олон хүнийг бас баярлуулсан. Магадгүй одоо бас яг эр хүнийхээ хувьд л баяр багтал гэдэг зүйлийг бол хамтал мэдэрсэн тийм он жилүүд байсан байх гэж бодож байна. Бас нэг жоохон одоо өнгөрөх гэх юм уу эсвэл одоо бас нэг хилмээр нэг жоохон өнгөрөх тэгээд тэр шинэ ууж идэл хүн болго юм авчирч өгөөл тэгэл бас нэг хэсэг үүш амар их хөжисөө. Баар мор тулал юулдаг. Тэгээ нэг мэдгэл ирдсэн байна. Зүрүүлээ дэрлээ л үүдэг. Бас нэг тийм нэг юу байлаа. Тэгээ ч бас миний тэр арих уудагч бас тэр бас нэг жоон хил амын дарж исэн юм гэмээр юу байдаг шүү дээ. Зөвтгөх шалтгаан нар нь үзэл үү? Яг хоо тэр нөгөө тэр хонгор мартын цэнд гойлуудаа бас яг тэгдэх хүн байсан гэж яриад байсан билээ. Өөрөө улс төрөө дарих уу? Би одоо нэрийг андуурч нүг ямар ч байсан морин бордуулахад ингээд сохтуул юм шиг байж байдаг. Яаж ингэ гэхэлэр оо байхгүй байхгүй мултарцсан гэж тэгж байдаг. Тэгээд өөрөө сохтуул юм шиг байж хар морин төрүүлээд ирдэг. Тэгээд нэг талаараа болоод нөгөө одоо морь өөрөө хил амтай хэвчээд минь хатгаад авдаг гэсэн юм. Зөвтгөх шалтгаан бол тэр юм. Зүгээр одоо бас ингээд юугаар утгах юм бол магадгүй та тэр үед бас одоо ууж идэх нь багвалсан бол илүү өмжилт үзүүлэх байсан болов гэж бодогдох бас тийм үе байд бодогдно үсттэй тий.
сайн мэрмич амжилт үзүүлэх хугацаа юм байна. Сайн үйжээс юунд л юунд л үндсэндээ яг уусан нэг яг л баяр болгонд аач байсан уусын захын зүүн тавьсан газар болгонд тэгэл ямар ч үсэ айвдах юм л эртгэлөөс л танд. Бас ч тэр юм би авснаас хойш энэ өөр ангайтл нэг наарын төлөөс нэг 100 төрч нэг манай нэг морины хөвгт нөө илч нөө уусад дандаа нөгөө төрүүлдэг мөрөгөөж хөвгт осгцэн ирж байгаа манай тэг ингэж л болж байгаа юм. Бас нөгөөлттэй л юм. Хар орон руу ямар хугацаанд явж ирсэн бэ? Хар орон ч бол сар явсан шүү дээ. 7 сарын хэдэн дараа тэг 8 сарын 3 өнгөч. Нөгөө нгай юм төрчихсэн шүү дээ. Тэг шат тоглоод байсан юм шиг хэцүү юм. Улс гоон бид дураанд гай гуйдаг байсан уу? Оо миний ана онцлон тэн нэг алин орол нэг хөлөг гар үн сайт байсан. Дроолтай юм чинь нэг хатуу газар уралдаал мордго уралдаал юугаар ирэхэд миний яг магнаа нэг жоо юм цусгараад ирчихсэн шүү дээ. Тэр дуруу үзв. Тэр нэг чулуун цогтой жоо юусэн юм шиг. Хөл орно үндэ айлт. Сайхан хөл ортой л байлаа. Их хурдд ер нь ямар уятаа марцсан бэ? Одоо айншаад бас яатсан байсан юм уу? Эсвэл одоо бас ер нь нэг тиймэрхүү уятаа мордоо л одоо урд нь төрүүлээд байсан юм уу? Гөө яг яа хараа тэр хэсэмөрч байгаа нэг нөгөө явдалтай ядарчт юм байлаа. Тэгэл угаасаа мэдчихсэн л та. Нөгөө усын нэг нэг бармаар үсэж тэн дөрөв дээр үлгээд дээр үлээ. Баруун тууны юу? Тэ. Тэгсэн тэр ачижирэл байхад бид нэр ойрхон байцаал үсрэхэд тэр хоёр ялгаатай гэж шал өрөд. Тэр шин зүгээр бол хөлд нь юу уусан юм уцаа гэж хэлж авч. Тэгсэн миний айлын үрээс дааталт нэг мэлэн л онда үнтэл хараагаал байгаа хараагаал үнтэй бэр тэнхэн. Тэгээ нэмэлт тижээлгүй тэгээ тэр хоолоос олон өнөг хөдөлж байгаа олон сард ил тэгэхээр зайлшгүй аяншижсэн байл. Тэгээ их хурд ч одоо хэдтэй морилчих юм бэ? 94 оны 10 гарцсан байх юм шүү дээ, тэ? Тийм. 90 биш яг наснасан жилээ аваад ойдын жил нь өвсөн шүү дээ. Сар айхны дээр шүү дээ. Тийм. Шинэ нээсэн жил нь Ошин нээсэн жил нь аваал. Тэгэл хойдох жил нь яг жигсчээсэн юм. Тэгээд одоо 6 7 тэ 7 8 тэ гэсэн. Их хурдд ихтэй нөгөө яг 100 гадаар ирсэн ч гэсэндээ бол хөл гармаар элбэнси ойг бол гайгүй юм шнүү. Зүгээр. Ямар ч тэгээд иргэн хөлөөрөө явчих. Тэгэл хөлөөрөө бүр мант замлахгүй яваад урган улан тойрч яваад нэг юм гэстэй очив. Таны халуун мөрч юу хит хүртлээ уралдаж хит төрүүлж хит яригцэн. Бид нар бол одоо хоёр бүсийн төрүүг нь л яриад байдаг. Гэтэл бусад наадмуудад юу хит төрүүлж хит яригцсан юм бэ? Багада бол энэ нэмсрэг одоос төрүүлээ зүгээр олоо даа яригцсан. Тэр миний авсан хүн дээр. Энэ ч жижиг үрэнд яваад заагдсан. Шүтлэн үрэнд нямсрын гэж хүн аваал. Тэгээ тэр үнээс хойш өд үртлээ. Сойл үртлээ. Зүг төрүүлээгүй байнга харивчсэн. Тэгэл зархаар лал. Тэгсэн чинь өвсний захын сум юм болдох чагаа шүү хүн. Авах гэж нэг явах юм. Тэгвэл наддагч хэллээ. Тавхан бодоор. 94 оны 5 бодын өмтэй адуу гэдэг нь өмтэй тооцогдох уу? Гэхдээ тэр үеч нэг адуу нэг Мерсер яг зүгээр нэг тэмээмээ одоо нэг сая одоо 1000 төгрөгийн юм уутай л байсан баг. Адуу нэг. Яг тэгэл та бод өгчөөж авсан шүү дээ. Тэдэн бод 5 бодоор нэг бод гэхлээр бол би бас тухайн үедээ бол бас боломжийн хэн шиг байсан болов уу гэж ойлгодөг юм. Ер нь Тэр үед чам тэр болдох чаа гэж шууд 5 тэмээгээр авах гэж ийн гэж 5 атаа гэж авах гэж ийн гэд
ярьсан байхгүй юу. Тэгтээ юм л би өвөл нэг оюула ярьж сууж яснаа л гээд би авчдаг юм уу гэл. Тэгэл авцсан авахаар болоод ярьж явал юуса. Тэгсэн чи манай аав очоод одоо чи ураг тийм юм. 5 жил байгаа чи ураг ганцхан юм задан дөглөм өглөө. Тэгэл зарим жилээс тэр. Тэгэл хайдан жилээс нь. Үндэ яг. Яг тань дээр ирээд бол хэд төрүүлчихэд яригдсан бэ? Над дээр ч одоо Захуун сонтны төрүүлсэн. Тэр 2 дан шиг төрүүлсэн. Тэгэд юунд сумд амаа үтсэ. Тэгэд Захуун сонт чинь 3 ам үт. Самгай ойрхон тийм л баярууд болж ирсэн. Хоёуд ерөнхөө амьтан бас сонирхож байсан уу? 8 ам арилжаа хий гэдэг юм уу? Бас өөр хүмүүс тань санал тавьж байсан уу? Гэхдээ тэ нэг үнтэй хилэн ч гэж боддог юм уу? Яард гэж байсан. Би ч тэртээ тэр үл зарахгүй ч гэж бодож байсан юм уу? Тэг үнчний хавь ч гэж яваа. Тэгээд та чи 2000 оны хүртэл нутаг орондоо байжад тэгээд найшаадгүй амьд Эрдэнэ сум руу хүрээд ирсэн байлээ шүү. Энэ би зүгээр буруу мэдээлэл авснаггүй ямар ч гэсэн танаа хамаатны хүн чинь Төв аймгийн Эрдэнэ суундас адуу малтай тийм байсан юм байна. Тийм манай ах байсан. Нөө лаггүй дээ нөө. Тэгэд би ч бас тэрүүн дээр очиж морьсогын уйддаг юуд байж гад. Эрдэнэ суунд нэг бараал цаазрын нэг сургуулийн юм нэг хэдэн жил ойл одоо 90 жил лөө тэнд нэг гурвуулж ирсэн. Тэгээс үлдэн тэлмэнд нэг шүдлөөрэ огн эглизүүдтэй үзээ аваад гэж шаваас үндүү адуу шороод барин алг дээр ирж иш гурв дөрөвт явж иш энэ тэрэс тэлмэн сумын яа руу явж байгаа. Тэгээ нэг 2 3 үрээд яваад. Тэгсэн чинь тэр нэг бараал зүрэгэл айрагд болгосон атаа атсан ч байхгүй. Тэр нэг 14 дээрээ. Хүний адаг руу нисч ороод. Тэр нэг тийш гарах гэсэн төлөө. Мөрд араас нь юус мөрд яваад. Өвөн тасархай 5 үрээд тасарцсан 5 үрээд гэсэн байхгүй. За тэр дунд л яваад багт. Бах элисүүдтэй л яваад тахтай за одоо баринаад гэж орхон дээр гэж одоо л их явгон жирэгэл юм үзүүр дээр ирээл цогсон ч байд гэсэн чинь 14 дээр хүн адаг руу ороод тэгэд тэгж нь юу гэсэн. Халим өрөө энэ дэрэд бол Эрдэнэ сум хавар бол уралдаж л байсан уу? Уралдаагүй. Ерөөс уралдаа. Ер нь их хурд гэдэг юм уу томоохон наадмад явж хахт нь тухайн үеийн нэрте төртөө гэдэг юм уу яч тас ирж үзчихв юу ч хэлдэг усан халим өрөөний хараарны дан шиг чинь одоо ер нь томчлуулсан тэр ил үзэх гэж ер нь мэлэн болж ирсэн юм шүү. Тэгээд нөгөө тижил байхгүй за чаас тэ ятэр их ятсан л байсан юм байлгүй дээ. Тэгэл усуд за гээл нэг арчхал явдаг. Хомын борлогуудын удамтай гэж яриад байдаг. Манайхан ч угаасаа энэ 95 толгой нонцоо ершин баг л нэг л газар юудаг. Яг нь тэр юу нь болох тэр цаад баг нуур талдаа болох тэр яг нь захан гол ингээд хоёр голын юмд байдгаар нэг хомын борлогууд гэдэг чинь яг нь тэр цаадлын Элсэнтэй байдаг нуур мууранд байдаг нэг байнгын дандаа элсэрх юм юу та газар л байдаг. Тэгэл тэдний манай юус одоо ингээ хоёр байгаад ингээ нийлсэн энэ тэн дээрс чи юм авж ингээ нийлсээр аваа баг л одоо нэг юу тал болцлоо явах. Манай сум байгаад хоёр байгаад жаарын дангаад хомын тал хомын айцгууд гэдэг чи бас л хомын борлог гэдэг нь ер нь ямар хэлбэр хийцээ хөвд зүсний хөвд ер нь ямар онцлогтой адуу байдаг юм бэ?
Гүү яах вэ? Зүгээр манайхан юутай ажиллах нь л та. Тэгтээ ер нь цагаан голдуу ер нь бараг л темирхүү л юу байдаг шүү дээ. Борлгууд гэдэг нь. Их л цагаан ер нь цагаан бормор темир. Энэ халуун морны дээд талд нь ер нь одоо удам талын хөвөл их сайн тавьсан андууд бий юу? Яг халуун морь өөрөө л их ах нь хурдлсан юм уу? Ах нь тэр их тал нь бас нэг жангун гэж нэг хүний юу байсан юм бэ л дээ. Нэг гүүнээс гарсан л. Тэгээд тэр юу нэ тэр өгш нь ханган жаа гэж тэр адууныг өгшөлтэй юм гэсэн шүү дээ. Үгүй. Яг бүрдээд өгшлөн. Тэгэл нэг гүү байж бол тэрнээс юусан. Тэгэл сүлдний нэгдлийн өгөөл нэгдлийн юмас нэг халтраа зэрэг тэр хоёрын дундаас л тийм юу гарсан юм шиг. Тэгэл тэр чинь нөгөө үр саднууд нь болох тэр ингээл энэ чинь энэ ахトゥ хоёр байна. Тэгэл энэ чинь доот оо дормор л зөнтөл яруу тус тавьчихсан юмуд байгаа шүү дээ. Багад. Тэр авсан эзэн нэг гүн аваад юус одоо энэ лүн сунгалах хэвчээ. Үн яг. Тийм үү. За тэгэхээр үзэгчтэй бяцхан тайлбар хийх хэрэгтэй бах. Туяахан маань хувьд бол бас эрүүл мэндийн асуудалтай байгаа. Эмчилгээтэй байгаа. Тэгээд манай урилга хүлээж авч студ маань хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд та ингэж байж байгаа л нэг өвшөөгээд байгаа юм шиг болоод байна тий. Гэхдээ үлээд тий. Одоо бол ингээд таник бай ганцаар юм бол өвшөөгээд байгаа юм шиг болоод байна. За тэгээд бидний урилга ямар ер нь бол урилга маань хүлээж авч студ маань хүрэлцэн ирсэнд баярлалаа. Миний асуулт бол ерөнхийдөө энэ хүрээ жаргаж гээ. Таныг ярихыг хүсчихсэн зүйлээс ер нь үлдээсэн юм байна уу? Урд нь хоёлаа чи 14 онд уулзахад та чи нэлээд дөрөв яриад байсан. Энэ удаа бол эсвэл одоо камер хараад тэгээд энэ биеэ жоохон бариад байх шиг байна тий? Харин тэгээд багш. Ер нь халуун мартаа надсан он жилүүд надмуудаас хамгийн их одоо баяр огшоосон гэдэг юм уу? Хамгийн их омгшуулсан надад нь хэзээ байсан бэ? Одоо анхны данш гэл. Сар харихна. Тий. Тэр чи би энэ тэгж төрүүлэн чи гэж бодоочгүй. Одоо яасан чи яах вэ? Тэгэл одоо хаана ирдэг дураараа л гэл авчраад тавьчихсан юм чинь. Тэгсэн чи яадаг та бас амгаачтай нь уулцсан. Хм. Нууслж яваад юусан чинь манай дарсан бодор бол хурдлал хурдлаа нар хажигдлаа гэл морд яваад авах чинь гэл. Аваачил юусан чинь шууд таа наваал. Цааш явуулсан. Миний аль өмөрч яаг. Тэгээ онгрон цаа байх. Яг хүний югаар явдаг. Тэгж аавч нэснээс нэг юм баахгүй. Яг л явахтаа бол зүг зүгээр тэгж докторч байна гэх юм баахгүй. Яг хүний зөнгөөр явж. Яг тэр боёо. Сайн хөлөг эзэн хүний эзэн уяачаа алдаршуулж нэр төр төрөгдөг. Энэ бас нэгэн жишээ нь одоо халиумар тойрын төв байгаа юм л. Тэгээ яг энэ одоо тань шиг энэ сайн одоо ерөөлөр одоо ийм сайн хүлэгтэйгээ учирсан залуучууд ууч толон байгаа бах. Тэгэхээр тэр залуучуудад хамдаад ер нь юу гэж сургаж хэлмээр санагддаг вэ? Гүтээ одоо морил сайн хөлсмөсийн ахтал их хайр дүүшээ тэгэл өөрөө хоёугаар л авах. Тэгээ морд ч одооны энэ сүч нэг ууж байгаа гэж зүгээр тэгэл нэг тижил мижил юус мөртлөл нэг хөлөргөж ярьж байгаа нэг жоохон жоохон газар л явах юм шиг. Би одоо тэр нэг ахын нэг бурал заазар жоохон тэрийг одоо өстө мөлий хилдэжсэн. Одоо марчин жоохтдгүй юм байна. Тэгээ манай ах чинь нэг дэлгэр энэ юунд эрдэн сам төрүүлч байсан юм гэж. Урд тэр нь бүдүмөр тавьж үсэргээд. Тэгсэн чинь тэр үнд манай ах чиг уусан энэ хотод багасаа байсан бол нэг хатан бол сайн мэддэггүй. Өө хэрэггүй хэрэггүй гэсэн чинь. Аа өнөөдөр явуулчих явуулчих. Азар нь явцсан байна. Бүдүмөртөө явуулаад. Тэгээ бүдүмөртөөс тэр өдөр яг бороотой ч байсан тэгээ. Яг уян гарч исэн юм гэсэн тэгээд аллаа хийсэн. Тэгмээ маргааш нөгөөд нь
яг баярт очиад Эрдэнэ замын яг азранда гооролж ирсэн. Тэгээд би танд хэлсэн хэрэггүй та нэг өдрөн жишээ яасан. Аа. Тэгээд нэг бүтэн өртөс нь амаг өдөр бүтэн өртө тавиад явах та ганцаар ирж ирсэн байхгүй. Тэгээд нэг ах цаа ст. Усуудын яг миний азар сайн байна гэж бодсон чинь. Тэгээд нөө яа ганцхан өдөр яг талмалтарч явах. За одоо бэлгээ гартуулна. Манай студид төрөлцөж ирсэн учраас. За энэ Тотмагны гээд Монгол Алтай бараг шуунаар одоо хөлдөрлөг байгалийн 100% гаралтай юм хурдан морины шингэн тэжээл байгаа. Дархлаа дэмжих, болон зуу шингэлэх, за бүхэл тохиолдолд ашигладаг. За ясны бэртэл гимтэлд юм бас хэрэгэлдэг. Бараг шууны хөлдөр хэрэгэлдэг Монгол хүн байхгүй шүү дээ тий. Харин ватсургаа нөө рекламдаа. Аа тийм, тангаах юм рекламдаад байдаг. Ийм бүтээгдэхүүнийг манай сэтгүүлийн одоо подкастын маань зочдод бас билег болгож өгч байгаа. За, тэгээд танд бас. Манай сэтгүүлийн дээж, манай. Тэгээд манайх энийг ер нь гаргаад тавьчих юмэр юм байна дөө. Манай сэтгүүлээс энэ манай үеч одоо хэр үдэг өрөх явдیں۔ гэдэг ийм айны ган ая гаргасан юм сэтгүүлийн халогтой. Ингээд бас зөвчдөг. Тэгэд энэний ха дээжэс энэ альва юм хийх юм халуу юм ийгээд халахгүй гал дээр тавьд юм буцлах чинь хэр гал түлж байгаа дээр нь тавьд кофе буцлахад очдөг. Зөөж. Тийм. Хөл юм ирэхээр хөл энэ ажиггүй юм байна лээ. Тэгэд за энэс гэж чиг нь танд билгэж чинь за энэ сэтгүүлээс ма. За яг л хэлсэн дээр лээ. За одоо хамгийн сүүлийн билгээ өгнө. Энэ манай нэвтрүүлгийн үтэй хамтарч энэ Премьер Агро гэдэг компани хамтарч ажиллаж байгаа. Эднийх юм Орос хавьяас оруулждаг компани юм билээ. Тэгээд танд за таны дугаар 220056 байна. Энэ дугаараар азтан тодруулах юм. Талаа сар ихээр наадмын өмнөх нь болох юм гэсэн. Тэгэхээр та энийг календарь хадгалж аваад азтны сугланд оролцоорой. Нэгдүгээр, хоёрдугаар яг энэ кодо энэ дугаа утаснуудын аль нэг рүү нь хилээд 100 мянган төгрөнд эднэр лө хэлээд би ийм кодтай ясма Тотмагна подкастт орсно гэд тэрийг хэлээд та 100 мянган төгрөгөөр бас бүтээгдэхүүнээ дээж аваарэ. Өөрөлдөл энэ овёс аваарэ. За тэгээд бүтээгдэхүүнээ танилцуулъя. За тэгээд бидний урилга хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Жүс уугаарэ. Манай энэ нэвтрүүлгийн ивент хамтран ажиллагчаар бас одоо веб судалгааны төв хамтарч ажилладаг. Эвс группе талааны төвс оруулж ирдэг. Польшийн 100% гаралтай. А 100% одоо жимсний им жуус байгаа. Ortex гэд тэгээд одоо зочтой мөн одоо зочдын хамны цангаг Ortex брендийн одоо жуусээр дайлж байгаа. Манай нэвтрүүлгийн бас хамтарч ажилладаг хүн байгаа. Миний ер нь ихтэй ажиг хүн байлаа. Манай нилээдэн дугаар дээр хамтарч ажиллаад зочтой бас өгөөд сэтгэлдлийн асуугаад байгаа зүгээр реклам биш байлаа. Ер нь их зүгээр юм. Энэ алюминийх энэ бас их зүгээр юм билий хүмүүс. Одоо та хэвтэрх бол олон жимстэй. Тотмагна подкастын маань ээлж дугаар үзэгч сонсогч та бүхэндээ хүрэлээ. Манай энэ удаагийн зочин одоо халуун мөрөөр алдаршсан аймгийн алдар туяач. Туяах маань байла. Бидний ярилцлаганд анхаарал хандуулж үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Баяртай. Селен амьсга задалж дарахлаг дэмжин агрофит тэжээлийн үйлдвэр.